Цатогоор гэр хорооллын дахин төлөвлөлтийг хийж, амьны орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Өнөөдөр Баян зэрэг төргийн 8 болон 16 дугаар хороонд шинэ амгалан орон сууцны хороолын шав тавих ёслол боллоо. Нийслэлийн гэр хорооллыг дахин төлөвлөх хөтөлбөрт бүтээн байгуулагчаар шалгарсан 8 компани нийслэлийн засаг дарга болон Улаанбаатар хотын удирдлагууд батламжийг нь хэдхэн өдрийн өмнө гардуулж өгсөн. Уг хөтөлбөрийг хэрэгжүүлэгчээр Хера Хойлдэн, Асар Өргөө, Буурал Сутай, Баган Төргөө, Гангар Инвест, Гранд Лайн, Бүрд Констракшн, Моннис компаниуд шалгарч батламжаа гардаа авсан юм. Дээрх компаниуд 6-р сарын 20-ны өдөр бүтээн байгуулалтын ажлаа эхлүүлэхээр төлөвлөсөн бол орон сууц шинэ хорооллыг дагсан дэд бүтцийг шийдвэрлэхэд барилга хот байгуулалтын ам хамтран ажиллахаар их ажилдаа ороод байгаа юм. Өнөөдөр нийслэлийн зүүн хэсэг Баян зүрх дүүргийн 8, 16-р хорооны гэр хорооллын дахин төлөвлөлт шинэ амгалан орон сууцны хороол барих их бүтээн байгуулалтын ажлын нээлт боллоо. Ирээдүйд орох орон сууцаа өөрөөрлөвл маргаас орох орон сууцаа захиалагч иргэд өөрсдөө хяналт тавьж бариулах боломжтой болж байгаа. Урд нь бол ер нь бол яд байсан гэхээр нэг барьдсан байсан гэл худалдаж авдаг. Тэгээ нэгэнт баригдсан байсан учраас бол тэр захиалагч чанарын хяналт тавьж чаддаггүй байсан бол одоо бол тэр манай гэр хороолын дахин төлөвлөлтөнд оролцож байгаа иргэд бол суурин давхаас ахуулаад одоо эцэлж хэд төлхөр авах хүртэл бүх үйл явцыг хянж захиалагч хяналт тавьж байгаа. Энүүгээрээ бол маш чухал одоо нэгэсэндээ хөлхний байранд орохгүй байх болцоотой болж байгаа маа гэдэг хэлмээр байна. Өнөөдөр бид нэр Баян зөв төргийн 8 дугаар хороон дээр шав тавих ёслол дээр ирсэн байж байна. Тэ энд бол одоо байгаа нь болохоор 400 гаруй айл, тэ 30 аж ахуйн гэж байгуулга байгаа. А энэ дээр бол ер нь бол бидний төлөвлөж байгаагаар бол 5500 айл юм тохлог орон сууц баригдах юм. А эхний ээлжинд одоо энэ газар дээр мэн бол 504 айлын орон сууц баригдана. Иргэд мэн өөртөө ч гэсэн агарын бохирдол, ус тэ хөрсний бохирдол одоо энэ орчныг өөрчлөе гэсэн хүсэл ирмэлзэл байгаа. Тийм учраас бидний ажил дээр бол бас маш их дэмжиж ажиллаж байгаа. А ер нь бол иргэдтэйгээ өднөр хэд хэдэн нөхцөл тохирж байгаа. Гэтэ ер нь бол орон сууц бариад орон сууцанд оруулах, а мөн тухайн газар дээр нь төвлөрсөн инженерийн шугамшилжээр төхүүлж өгөх тэ. А мөн одоо амны орон сууцны хороол барих тэ. Тэр хэсгээр ийм байдлаар тохирол явж байгаа. Иргэдүүд бол дэмжиж байгаа. Нийслэлийн гэр хорооллыг дахин төлөвлөлтөнд оруулж байж орчин үеийн жишиг хороол бий болгож байж хөрс ус агарын бохирдлыг бууруулж чадна. Эхний ээлжинд 12 байршил гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажлыг хийхээр болсон. Өнөөдрийн байдлаар 4 цагт газраа чөлөөлөж орон сууцны хороол болгох ажил эхэлж байна. Баян зүрх дүүргийн 8 дугаар хорооны хувьд 400 гаруй өрхөөлтэй хороо Гангар Инвест компани зүгээс 50,000 гаруй өрх айлын дохлог орон сууц гадна догчл цэцэрлэгт бүсцэрэг орчныг 1 жил гаруй хугацаанд бий болгохоор ажиллаж байна. Иргэдийн дунд гэр хорооллыг дахин төлөвлөхөд дулаан, цэвэр, бохир усны асуудал гээд хүндрэлтэй олон зүйл байгаа гэж үздэг байсан бол өнөөдөр асуудлууд шийдэгдэж ажиллаа эхэлж байна. Гэр хороолыг дахин төлөвлөж орон сууцны хороол болгоно гэж ярихад л одоо хүлээж авдаг ч үнэмшдэг ч байсан. Одоо л ерөнхийдөө бүгд өмсөж байна. Одоо би гэр хороолоор явхад бол бүгд л одоо бид дахин төлөвлөлтөнд орё. Тоглог орон сууц, тоглог орчинд амьдрья гэдэг. Одоо бид явандаа ер нь захиалгад ийлэхгүй ийм маягтай болж байна л та. Тэгээд одоо бол бид ерөөсөө л бүхэл одоо компаниудын хүчийг дайчилна. Бүхэл хувийн хвшлийн хөрөнгө оруулагч нарын хүчийг дайчилна. Нийтдээ 200 гаруй тэрүүн төгрөгийг хотын инженерийн шугамсалж хийхэд шийдвэрлсэн. Үүнээс 85.7 тэрбум төгрөгийг нь яг энэ гэр хорооллын дахин төлөвлөлтийн ажлыг дэмжих тэнд инженерийн шугамсалж хийхээр шийдвэрлсэн. Энэ 85.7 тэрбум төгрөгөөс 24 тэрбум гаруй нь бол энэ яг Баян зүрхийн 8-16 дугаар хорооны инженерийн шугамсалж хийх ажил зориулагдсан. Одоо 28 хорооны маань 20 одоо гэр хороо байдаг. А тэгэхээр гэр хорооллын маань иргэд маань бол энэ дахин төлөлтөнд хамрагдах бол маш их хүсэлтэй байгаа. А нийт Баян зүрх дүүргийн хэмжээнд 4 төсөл хэрэгжиж байгаагаас 8-16 дугаар хороо онд өнөөдөр ингээд ажил нь эхэлж байна. За бусад нөгөө хамрагдаагүй гэр хорооллын маань иргэд бол өөрсдөө зохион байгуулалтанд ороод уул нь бол хамрагдах болцоотой юм байлээ. Энд тэнд алаг цоог биш. Яг нэг газар зүүн байршлаараа нэг ойролцоо амьдрдаг иргэд маань зохион байгуулалтанд ороод тэгэд өөрсдөө энэ дахин төлөлт хийлгэе гэсэн хүсэлтэд хот тавих юм байлээ. Нийслэлийн хамгийн олон хүн амтай Баян зүрх дүүргийн тухайд нийтдээ 28 хороотой. За үүний 20 хороо нь гэр хороол байдаг юм аа. Үүний 2 хороог ихний ээлжинд гэр хороолын дахин төлөвлөлтөнд оруулж орон сууцны хороолол мөн амны орон сууцны хороол болгох ажил эхэлж байна.